ажилтай юу гэдэг юм аа? Ой, бацаана. Чуу, жүстрийг үгүй тасдаг гинэ. Юу гэсэн айдха хэлдэ? Аа, хэлдэ. Баялаа оцсон гаалаа шүү гэсэн яасан. Яа, чуу үний бацаана бас бүздэй шүү. Одоо яг бүлцээ. Ой. Чуу, ахмахта хэлээрэ мэдөө. Хийлэн зөө. Ахмахаа чи би ганц алавтан мэдөө. Харнаас. Ой. Чуу, чуу бусаа хийвт ой. Миний ярих юм дуусаагүй. Ахаа чи аалан тоо нийлж байгаа алан зөө. Ахаа дуудаа яг одоо дуудаад ирвэ. Ой, яа. A few moments later. Чамд өр юу вэ? Аа, юу ч жоо. Ажид аа юм гарч ирүүл чамд би алах шүү зөө. Ой, энэ чамд өөртч үлдлээ. Ийн юу? Юуч байхгүй гэсэн мөртлөө AirPod чи ямар баян бацсан бэ ой? Яв ой. Завч цацсан би. За, юу аа бро? Юу вэ хин бэ? Оо, чи намайг яадаг гинэ? Яа. Тэг, ахыгаа зүтсэн чи юу? Тэг чи ахтаа чи юм яриад байгаа юу? Яасан дүм үчи урдас том ахтац юм чи яах вэ? Яац энэ чамаг? Чатар шинэ ахтаа болсон том том дуграад байсан. Ад чи ахны юм те? Би ахтаа болсон чи юу? За, за, за. Яв за юу? Тэхэн байна уу? Үу. Ахмах яагаад байгаа юм чи? Ахтаа нийлж байгаа зодож үгүй юу? Чи зүгээр ахаа чи би нийлж байгаа зодож үгүй юу? Ахмахаа дуудаад. Дараагийн тэр том юм ахмах чи байна уу гэсэн чи танаах чи айдцээ. Яч чу. Ага, ага яч чу. Эрэг ах чи яч чу. Яа.